Okay, hi guys. Шинэ бичлэгийн одоо тадаа байна. За, тоглоом оруулсан. Deletion бол за. Хуурмаг гэсэн үг. Во. За, нэг түүх явж байгаа шүү. Эцэст нь чи сургуулиас буцаж ирлээ. Би хин гэрт хэн ч байгаа битгий байгаа шиг гэж хүсэж байна гэнэ. За, гэрийнхэндээ дургүй юм шиг байна даа. За, ээж гэнэ. Би буцаад сургуулиас хөөд ирэв гэсэн чинь тийм ээ гэнэ. За. Сургууль ямар байв даа? За. Гоё байгаагүй. Уйтгартай байлаа. За, зүгээр исэн. За. Би дэлгүүр хэслээ гэнэ. Meantime. Аа. За, sure. Баярлалаа, онгор минь гэж байна. Окей, дараа уулзъя гэнэ. А за, би тоглоом үнэхээр гоё байна. Би нэг одоо өдөржингөө тоглож чадахаар байна гэж байна. Би энэ цаг хугацаа хэзээ ч битгий дуусаасай гэж хүсэж байна. Түрүүлж хүлээж байгаарай гэнэ үү? Форс ч юу вэ? Тэр юм бартчихлаа. Окей. А тэгээ гэрээ цэвэрлэх юм биш үү? Цэвэрлэгээ хийсэн биш үү? За, газ байшингаа цэвэрлэх, юуг цэвэрлэх юм? Воо, нар ямар гоцтой юм бэ? Clean your room юм уу? Өрөөгөө цэвэрлэх юм байна. Энэ явах уу? А за, энэ явах юм байна. Гял цэвэрлж та гурав хувцас цэвэрлж. Ингээс гурав хувцас цэвэрлж асуудал байхгүй. Иш хогнуудаа хийх юм бах та. Аа, энэ байгаа хогнуудаа бүгд нь хийх юм биш. Өөр хаана байгаа? Тоонд байгаа юм уу? А, энд нэг шүү дээ. Хогийн саваас хог л авах юм байна л да. Цаад тусдаа 20 секунд. Өөр хаана байгаа юм бэ? Оо за. Гоё филдээ. За, гялс гялс. Нэг аваад одоо юу хийх мэдчих юм чи гялс гялс чи. А би гэрээ солж амжлаа гэнэ. Хэн бэ? Нэг хурж ах шиг байна. А, ээж юм буцаад ирсэн. Хонгорын би буцаа бай бусдаа гэрээ цэвэрлсэн үү? Тийм ээ. Гал тогоо сөөж гял тусаад өгөхгүй юу гэнэ. Sure. Надад талархаж байна. Баярлалаа, онгор минь. No problem. Үгүй ядарчлаа, явж унтъя гиндэ. Тэгээ сандчих штэ. Унтчихлаа яах вэ? Асуудал байхгүй. А би өрөөндөө очиж үнэхээр тоглоод тоглохыг хүсэж байна. Оо, энэ би тэгсэн хоёр тал яач. Хоёр тал нь баг болцоо. Зүгээр. Чи миний лаптопонд юу хийж байгаа юм бэ гэж байна. А, брод дүү гинэ. Энэ яг харагдаж байгаа биш би амлаж байна гинэ. Тэгээ өөрийгөө тайлбаруул гинэ. Юу нь за зөв өөрийгөө тайлбар явчихчих. За. Би чиний юунд ч хүрээгүй гэж байна. Түр хүлээж байгаарай. Чи миний бүх тоглоомын ингээ файлууд нь бүгд нь устгацсан байж штэ гинэ. Би чиний ямар ч файлд хүрээгүй штэ гэж байна. Чамд за ёстой уурлаж байна да. Тоглоом хамаг юм устгацсан гээд. Надад итгэлтэй, би үнэхээр тэгээгүй. Би чамд итгэхгүй байна. Миний өрөөнөөс яв гиндэ. Итгэмээргүй юм. Чи яагаад тэр яагаад ийм зүйл хийсэн юм бол? Тоглоомынх нь 2 сарын юуг нь байхгүй болгосон гэж байна. Би өшөөг авах хэрэгтэй. Би аль хэдийнэ төх санаа бодчихсон гэнэ. За өшөөг авах нь дээ. There's hiding last couple exam. А сүүлийн хэдэн exam дээр ерөнхийдөө бол муу авсан юм шиг байна. Тэгээд шалгалтан дээр муу авсан шалгалтыг олж гэнэ. Энэ үү? Энэ ухах уу? А тийм байна. Би эцэст тэднийг оллоо. Үнэхээр муу харагдаж байна гэнэ. А за одоо шалгалтын хариуг ээжд нь үзүүлнэ гэнэ. Мм. Лукас энэ яг юу вэ? Манайд би Лукас гэдэг юм байна ямар ч гэсэн. Чи энэ бүх хугацаанд худлаа ярьж байсан юм уу? Чи шалгалтандаа бүр очиж сайн өгсөн гэж юм. Didn't we study? Бид нар хамт сурах бэлдээгүй байлуу. Bring me back. Би чамд зааж байхад чи надад энийг авчирч байгаа мó гэж байна. You are disappointment of family. Чи гэр бүлийн гутамшиг. Чи яваал хамгийн муу хүүхэд гиндэ. Анхнаасаа чи төрөөгүй байсан ч болоосай гэж байна. Яа бас муухай л чинь да. Уучлаарай ээжээ. Үнэхээр уучлаарай гэж байна. Одоо өрөө лүүгээ очоод над дахиж өөрийгөө битгий харуул гэж байна. Өрөө. Ээж үнэхээр тэдэнд зөөлөн хандсангүй. За өөрийнх нь буруу даа. Воо, хурдан харахгүй болчихлоо шүү. Go to sleep гэнэ үү? За шүдээ угаах хэрэгтэй гэнэ. Гэ шүдээ угаач. 0 тэндээс шүү дээ. Гяс 0 шүдээ угаач. Толимол байдаггүй юм шүү дээ. Энэ зөө толин тэгээд ойш харагдах байгаа юм бах та. Аа хэд нүдээ ачихад л өдөр өнгөрчихлөө. Үнэхээр надад ус цунти даа гэж байна. Ой. Хөөрдөд эхэлсэн. Юу болчих вэ? Юу вэ? Ээж нь тэнд сууж их юм. Ээж юу болсон баа гэж. Ээж надтай ярил та. Яриач чи ёо. Яагаад ярихгүй байгаа юм бэ? Үгүй тэр юу болчихсон юм? Яатсан юм? Яач вэ? Оо. Ёстой бодоогүй юм гараад ирлээ шүү. Яач вэ? А зүүд байсан байх, зүүд байсан байх. Часта тэр зүүд гэнэ. Аа, тэр ямар хэн гэдэг юм? Энэ зүгээр л зүүд, бид энэ талаар бодох хэрэггүй байх. Энэ тэр дүүгээ танихгүй байгаа юм бах та. Өглөөний мэнд ээжээ. Та сайхан амарсан уу? Үгүй юу юм бэ? А за гоё унтсан тий. За чи хоолойд гиндэ. Асуудал хоолоод идэн штэ. Хоол идэнэ. Их дуртай. Хоол үнэхээр гоё байлаа. Өө за. Уйл дахиад л уучглаа гэж байна. Тоглоом тоглох цаг нь гиндэ. Цааш тоглоом тоглоцгооё. Маа. Тоглох асуудалгүй. Тийм. Гэхдээ хамаагүй тоглож болохгүй шүү. И хурдан орой болчихлоо гэнэ. Brother mom so. Ээж нь дүүлэн явцсан, тийм болохоор би шүдээ угаах шаардлагагүй байх. А угаах хэрэгтэй гэсэн юм болов уу? Буруу л орчуулж байна да. Яаж юм жоохон уншиж амжихгүй байна. Аа за шүдээ угаад дуусчлаа, одоо орлого явах хэрэгтэй. Өнөөдөр арай гоё peaceful амгалан орой байгаасай. За битгий хараараас их утгатай юм да. Тэгээ сая бүр ингээ дүүн хүч ийн гэж харддаг, амар хардарсан юм шүү дээ. Хонгор минь. Юу гарсаа бүгдийг мартах хэрэгтэй. You have do nothing with it. It was all big boss. Энэ бүхэн миний буруу. Чи юу ч буруу хийгээгүй шүү дээ. Аа, нөө зүүднийх нь үргэлжлэл яваад шүү дээ. Энэ бүхэн миний буруу байсан. Би дүүдээ тэгж муу хардах ёсгүй байсан. Тэр би үнэхээр worst human. Үнэхээр муу байж хамгийн муу хүн гиндэ. Би унтаж чадахгүй байна. А, энэ хоёр талтай юм газар зүүдлээд байгаа юм бах та. Би өчигдрийн төлөө бодож чадахгүй байна. Утгаа мартаж чадахгүй байна. Би ямар нэг аргаар өөрийгөө одоо distract одоо ингэ анхаарлаа сарниулах хэрэгтэй хаа. Энэ баг зүүдэн дээр тоглоод идэг. Зүүдэн дээр тоглоод болж идэг. Гайхалтай. Үгүй. Энэ нь жинхэнэ байгаасгүй. Яагаад? Яач вэ? Оо, тоглоомын файл биш үү? Копид нь биш шүү дээ. Устгаагүй шүү дээ. Дүү нь устгаагүй байсан байна. Аа, компьютерийн USB-г л залгаагүйсэн биш үү? Би ээжийг хармаар байна гэнэ. Ээ, дүүгээ зөвхөн хэрэггүй бүтгэцэн юм шүү дээ. Ээж энэ өрөөнд байгаа юу? Энэ өрөөнд байхгүй байна. Тэнд л байгаа юм байна да. А, би шээ дахиж орохгүй гэнэ. Энэ 0 байгаа юм уу? Бас яач вэ? Энэ ямар зовцсон амьдрал вэ? Үгүй ээ гэж сэрж байна. Энэ зүүдний болол би дахиж хармааргүй байна. Бол ээж хаана байна? Ээж гэж орилоод босч. Ямар зов энэ зүүд нэгт ямар зовцсон юм бэ вэ? Ээж нэгсээ гэнэт дүүнэх. Ээж орилоод байна. Энд байна. Энэ хэн бэ? Ээж үү? За, ээж байж л байгаасай. А, ээж аав хоёр нь шүү дээ. А, үгүй, эмээ хоёр гинэ. Энэ миний бодлоор шүү дээ, нэг ингээд өнгөрсөн болсон юмаа зүүдэд байгаа юм шүү. Pick up юм. Чамайг авахаар ирлээ. Юу юм? Аа, дүү ээж хоёр нь үхчээд тэгээд одоо энд ганцаараа 7 хоног гарan амьдарсан гиндэ. Юу? Юу яриад байгаа юм бэ ээж гэсэн штэ. Ам ярихад хэцүү байна. Ээж чи ингээ өөрхөн амиа хорлочихсон. Ээж нь амиа хорлочихсон юм шүү дээ. Нэг тэр. Гэхдээ ээж өчигдөр байж л байсан шүү дээ. Би тэрнийг харсан. Би мэднэ. Терапевт шүү дээ. Одоо сэтгэл зүйч чиний ингээд байдлын талаар ярьсан гинэ. Сэтгэл зүйч трама сэтгэл зүйд нь нөлөөлөөд тэгээд хийм бол өчигдөр ээж нь зүгээр байгаа гэсэн яасан юм бэ л да. Хийл юм харсан юм байна л да. Ээжээ за окей. Жинхэнэ худлаач. За, жинхэнэ байх хэсгүү. Үнэхээр уучлаарай. Чи энэ бүх муу зүйлийг өгсөн. Тэ бүр ингээд дүүн арай юу тоглоомын файл нь устгасан гэдэг ямар ч арай л сэтгэл зүйн маа юу. А, яг ээж нь зэрэг гэсэн байж болох юм те. Бид нар амлаж чамайг авах бол бид нар хамт энийг даван гарах болно. Битгий зүгээр л итгэлээ алдаарай гинэ. За, юу ч хэлэхгүй л та зүгээр. Яг хоо тэгээ аймар хүнд тусах юм бол бас тэгж болох юм те. Эмээ нь үнэхээр уучлаарай гинөө. Ямар ч хүүхэд энийг авах хүн. Бид нар чамайг гэр лүүгээ авчих болно. А ингээд дуусчих байгаа юм байна. За тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Лайк болон subscribe дарж амжаагүй бол дарж тусалаарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Bye. Одоо би бичлэг спам тоглохоор sub дараарай. Just take a look at the drip. You boys don't get flyer than this. Roll a dope.